Оройн төргийн үзэгчдээ 7 хоногийн ажлын анхны өдөр эрч хүч зорилго төлөвлөгөө дүүрэн эхэлсэн гэдэгт итгэлтэй байна. Цаг хөтөлбөр мэдээллийнхээ ихэнх нэрмдэлсэн иргэдийнхээ тоог хүргэдэг уламжлалтай. Өнөөдөр манай улс 126 хүү 139 охиноор бүл нэмлээ. Бид цөмөрсдөө Хорвогийн аймгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөө. Монголын өрс маш улам болтугай. Ямар ч юмн дээр өөрийгөө хуурах хэрэггүй. Өөрийгөө хуурсан бүхэн өгөх ашиггүй. Үлдэх үргүй хумхын тоос мэд замхарна. Харсаар байтал өөрийгөө хуураад байгаа хүнд хөндлөнгийн хүмүүс яаж өөр юмсэг бөгөөд үнэн чандах байлээ дээ. Яарвал даарна. Яаруу санд руу оронцсон ажил ямар нэг согогтой орон нэрийн болж дуусах нь илбэг. Ажил амжуулахад хурд хэрэгтэй ч бушуу туулаа боривндоо гихчээр адгаж твдэн хийсэн болж нүд хуурах нь хиндэж хэрэггүй үргүй зардлын нэмэр. Тоос арчсан ч тоосго өрсөн ч түүнийг сэтгэлээсээ хийхийг зэр. Хүүхэд залуус та нар эрдэм ном чимтгэхдээ ажил хөлмөрч хамдахдаа бүгдэнд нь чин сэтгэлээсээ хандаж сураарай гэж ухаарлын тал тэдэм ном бичсэнийг таны өөдлөх амьдралд уран болгон илгээе. Одоо цогцлогт багтсан онцлог мэдээллийн тавчаас дуулгая. Гэмтэл савх судлалын үндэсний төвийн эмчнэр хөдөө орон нутгийн замд автосгалт орчээ. Мориноос унаж могоод хатгуулах тохиолдол нэмэгджээ. Баримтчлалаа саадуулах 431-р ангиас 52 иргэнийг суллалаа. Эрдэнэтийн 49%-ийг Монголын зэс компани шилжүүлсэн шүүхийн шийдвэрийг иргэний хөдөлгөөнүүд эсэргүүцлээ. Энэ жил 200 айл өрхийг орон суусанд хамруулна. Сонгуулийн бэлтгэл ажилтай холбоотой асуудлаар сонгуулийн ерөнхий хорооноос мэдээлэлтэй. Улсын их хурал дахь ардчилсан намын бүлэг хурлаа. Бөхчүүд наадмын бэлтгэлтэй гарчээ. Асаа аврах нутгийн бөхчүүдтэй 20 сая төгрөгөөр бэлэг байлаа. Иран улс Пуутингийн хөтөлбөртөө 600 сая $6 зарцуулна. Сирийн Дамаск хотод халдлага болжээ. Израилийн экс-ерөнхий сайд шоронгоос гарчээ. Хунтаж Чарльз Канадын хүндэт иргэн болжээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүлээ авч үзээрэй. Эхлээд дотоод мэдээ үзүүлнэ. Мэдээ эхэлж байна. Гэмтэл согог судлалын үндэсний төвийн эмчнэр хөдөө орон нутгийн замд автосолд орсон хэрэг өчигдөр гарлаа. Амралтын өдрөөр Үрхангай аймгийн Эрдэнэзүү хэдийг хамт олноороо зорьсон тэд нэг том оврын автобус 5 жижиг тэрэгтэй явсан байна. Буцаах замдаа Эрдэнэзүү хэдээс 20 гаруй километрт нэг жижиг тэрэг нь бага оврын автобустай мөргөлдөж машинд явсан 5 эмч бэртжээ. Жолоо барьж явсан нэг эмч нь хавсарсан гэмтэлтэй сэхээний тасагт хэвтэн эмчилж байгаа бол үлдсэн 4 эмч нь хүнд гэмтлийн зэрэгтэйгээр хэвтэн эмчилж байна. Эмчнэр сонгуультай холбоотой ямар нэгэн үйл ажиллагаанд оролцоогүй хамт олонны амралт аяллаар явж байсан гэдгээ мэдгдлээ. Осод өчигдөр буюу 7 дугаар сарын 2-ны 15 цагийн үед Үрхангай аймгаас Улаанбаатар хот руу буцах замд гарчээ. Гэмтэл согог судлалын үндэсний төвийн хамт олноороо амралтын өдөр Эрдэнэзүү хийдэд мөргөөд буцах замдаа нэг машин осолдож 5 эмч хүнд гэмтсэн тухай өнөөдөр албан ёсны мэдээлэл хийлээ. За эсрэг урсгалд жуулчид тэвэрлэж явсан дунд оврын автобусны жолооч дүрм зөрчиж гинэт урсгал сүрснөөр осол гарах шалтгаан болсон байна. Осол элсэн тасархаагаас нааш 20 км-ийн наан болсон. Машинд 2 эрэгтэй хүн, 3 эмэгтэй явсан. Гэр бүлийн 2 эмч явсан. Эрэгтэй нь машинаа бариад явж исэн. Тэгээд машин барьж явсан эмчийн маань биеийн байдал ер нь хавсарсан хүнд гэмтэлтэй байгаа. За энэ дээр тэгэхээр эрүүл мэндийн сайд ямар нэгэн байдлаар манай эмнэлгийн эмч ажилчдыг амралтанд явах тийм тушаа шийдвэр гаргадаг юм бишээ. Тэгэхээр энэ дээр ямар нэгэн байдлаар тэгж бидний амралт зугаалгаар явах гэсэн тийм тушаа шийдвэр гаргасан юм огтхож байхгүй. Бид бүхэн энэ их ачааллын өмнө багахан жолтой стрессээ тайлах зорилгоор бид нар Эрдэнэзүү хэд рүү амрахаар явсан байна. Осолдсон машины ард гэмтэл согог судлалын үндэсний төвийн бусад ажилчин эмч нарын сууж явсан автобус машинууд ойрхон явсан учраас цаг алдалгүй осолд өртсөн эмч нартай эмнэлгийн анхан шатны тусламжийг үзүүлсэн байна. За зам дах эмнэлгүүдэд орж яаралтай тусламжуудыг мөн хөргүүлж явсан байна. 2 цаг гаруй дараа онцгой гэмтэл согог судлалын 2 түргэний машиныг дайчилж эмнэлэгтээ хүргэж иржээ. За мөн дотор цус алдсан нэг эмчтэй яаралтай хаалгаанд оруулсан байна. Үлдсэн 4 эмч нь сэхээнд эмчлэгдэж байна гэдгийг за гэмтэл согог судлалын үндэсний төвийн зөвлөх эмч хэллээ. 2-3 эмчт нь бол хаалгааны асуудал яригдана. Энэ бол голцоо одоо мөчтийн хөвөлтэй байгаа. Тэгээд мөчт гар нэг давхралтай өмсөөгөө тэр хаалганд орохоос ямар ч байсан биеийн байдал нь нэлээд гайгүй докторсын гараар бол хаалгаа өмсөж эмчтэй яригдана.
одоогоор бол өвчтөд маань дутагдаад байгаа энэ тариа тусам бие хамгаалах байхгүй тийм учраас эхний ээлжинд бол үндэсний хэмжээнд энэ дэвтэ ажиллах юм зорилттой. За гэмтэл согог судлалын үндэсний төвд өдөрт ирдэг 300-аас 500 өвчтний 80 гаруй хувь нь автын осолд орсон байдаг. За ослын гол шалтгаан орон нутгийн замын чанар болоод хурд хэтрүүлсэн, урсгал сүрсэн зэрэг дүрм зөрчсөх авахмсаргүй жолооч нартай шууд холбоотойг гэмтэл согог судлалын үндэсний төвийн эмчилгээ эрхсэн дэд захирал Хишиг сүрэн онцоллоо. За манай гэмтлийн эмнэлэгт бол 20 жил ажиллаж байгаа туршлагатай мэдээллийн эмч байгаа. Энэ эмч маань өөрөө бол ямар ч одоо аригт гарс уудаггүй, эрүүс харуул жолоогоо барьж явж байгаад одоо хохирсон. Хариуцлагагүй жолоочоос бол хохирсон. Одоо бол хүнд байгаа. Сэхээний тасаг бүх одоо хохирсон эмч нараа сэхээний тасагт авч бүхэл одоо арга хэмжээг авч ажиллаж байна. Гэмтэл согог судлалын үндэсний төвийн удирдлагуудын хэлж бугаар манай эмчнэр чөлөөт цагаараа явж байгаад харамсалтай осол болсон. Мэргэжил нэгт нөхөд маань осолдсон ийм хүнд үеийг улс төржүүлэхгүй байхыг хүссэн юм а. Аялал зугаалгын үе эхэлсэн учраас иргэдийн дунд осол гэмтэл эрс нэмэгдэж байна. Гэмтэл согог судлалын үндэсний төвд өнөөдөр хөдөө орон нутгийн замд автосолд орж тархи нугсны гэмтэл авсан иргэд олноороо ирж байна. Мөн хөдөө орон нутгаас мориноос унаж могоон татгалсан хүүхдүүд олширч хүүхдийн мэс таслын тасгийн ачааллыг эрс нэмээд байна. За гэмтэл согог судлалын үндэсний төвийн хүүхдийн тасагт за өнөөдөр гэхэд 50 орчим хүүхэд хэвтийн эмчилүүлж байна. За эднийх бол яг үндсэн хэвтийн эмчилүүлэхээр бол 35 ортой. За өнөөдөр энэ ачааллаас одоо хэд давсан 50 гаруй хүүхэд бол хэвтэж байгаа гэдгийг мэргэжлийн хүүхдийн эмчнэр хэлж байна. За ихэнх тохиолдол нь амралт зугаалгын цаг эхэлсэн, за зуны амралт эхэлсэнтэй холбоотойгоор бага насны хүүхдүүд, за мориноос унах, мотоциклоос унах болон за могоод хатгуулах тохиолдол бол сүүлийн 10 хоногт бол зөнхөлж байгаа гэдгийг эмчнэр хэлж байна. Могоод хатгуулж мориноос унсан хөдөө орон нутгийн замд эцэг эхтэйгээ аялаж зугаалж яваад автосолд орсон тохиолдлоор бага насны хүүхдүүд гэмтэл согог судлалын үндэсний төвийн хүүхдийн тасагт ирэх нь олширч байгааг эмчнэр хэлж байна. Хөдөө орон нутгийн замд гарсан автосол нийт ослын 80 орчим хувийг эзэлдэг. Эцэг эхчүүд хол замд явахдаа тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангаж яваагүй. За хүүхдийн тусгай зориултын суудал хамгаалтын бүс зэргийг огт хэрэглээгүй замд гарч буугаас шалтгаалan альва нэгэн аваар осол гарлаа гэхэд за хүүхэд хамгийн түрүүнд өртөж байгаа гэдгийг эмчнэр хэлж байна. За гэмтэл согог үндэсний төвийн хүүхдийн тасагт нэг өдрийн дотор гэхэд автослоор за хүнд хөнгөн бэртэлтэй 13 тохиолдол маргааш гэхэд хагалгаанд орохоор төлөвлөгдсөн байна. Автозамын ослуудаас хүүхдүүд маш хүнд гэмтэлтэй ирж байна. Мөчтийн хуурал тархины давхраа хавсарсан гэмтэлтэй, тэгээ хэвлий цэжний дарагдал, шахагдaltaй, хавирны хугарлуудтай, ясны хугаралтай, мөчтийн хугаралтай маргааш одоо хагалгаанд орохоор гэхэд 13 хүүхэд бэлтээд байж байна. Тэгээд одоо бид нэр хідүүлээ вүлээ. Тэгээ өдрийн манай засаг ихэд 13 хагалгаа ороод тохоор энэ хэдэн хүүхэд ирүүл үлдчихэж байгаа ингээл бод эцэг эхчүүд маань бол бодохоор За мөн сүүлийн 10 хоногийн байдлаар хөдөө орон нутгаас могоод хатгуулсан 3 тохиолдол ирээд байна. Нэг тохиолдол нь сэхэнд биеийн байдал муу байгааг хүүхдийн тасгийн эмч хэллээ. За тиймээс эцэг эхчүүд хүүхдэд тавих хараа хяналтаа сайжруулж могоод хатгуулсан тохиолдол гарлаа гэхэд шууд эмнэлгийн байгууллагад хандахыг зөвлөж байна. Маш хурдан хугацаанд эмнэлгийн тусламжил авах хэрэгтэй. Заавал зүслэг хийж могоон хорыг бол гадагшлуулах арга хэмжээ хамгийн түрүү авдаг учраас хүмүүс бол хуваараа энэ зүйлийг бол энэ арга хэмжээг авах боломжгүй. Чи бас мориноос унсан уу? Мотоциклээс Яаж аваад унсан? мотоциклтай мөглөдөд. Чи мотоцикл унаа явжсэн. Гүү. Ахыхаараа л явсан. Чиний хувьд яаж агаар авсан? Би мөр оноо явж исэн чи харин бухт шидэд. Хурдан морь юм аа. Аха. Зог тасаад бухт. Тэгсэн урдуур нь хүзүүгээр нь даваа. Одоо гарна гайгүй. Чи юу гэж хэлэх? Эмч хадуулна л гэж. Гэмтэл согог судлалын үндэсний төв хүүхдийн 2 тасагт хэвтийн эмчилүүлэх 50 орчим ортой. Өнөөдөр хүүхдийн тасагт 80 гаруй хүүхэд хэвтийн эмчилүүлж байгаагийн дийлэнх нь автосол түлэгдсэн тохиолдол. За 5 дугаар сарын 25-наас 9 дугаар сарын хүртэл ачаал өндөр байдаг гэдгийг эмчнэр хэлж байгаамаа. Тиймээс амралт зугаалгын цаг эхэлсэн энэ үед эцэг эхчүүд хүүхдэд тавих хараа хяналтаа өндөрсгөх. За хөдөө орон нутгийн замд явахдаа хүүхдэд зориулсан зориултын суудал, за хамгаалтын бүс зэргийг зүүж хөвшгийг зөвлөж байна. 7 дугаар сарын 1-ээс зөрчлийн болон эрүүгийн хууль хэрэгжиж эхэлсэн. Энэ хуулийн хүрээнд өнөөдөр шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын баривчлан саатуулах 431 дугаар ангиас 52 иргэнийг суллаа. Шинэ хуулиар хөнгөн болон хүндэвтэр зүйл ангиар 1-ээс 6 сарын хугацаанд баривчлан саатуулагдж байсан иргэдийг чөлөөлөх залттай.
Шоронцсон гэгддэг тодорхойлолтоо өмнөх хуулийг бодвол шинэ хууль иргэнийг баривчлах орохыг хүртэл болохоос илүүтэй ялын өөр шинэ төрлүүдийг нэмснээр онцлогтой юм а. Тэгэхээр 7 дугаар сарын 1-ээс зөрчлийн болон эрүүгийн шинжилсэн хууль хэрэгжиж эхэлсэн. За энэтэй холбоотойгоор шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын баривчлах ял идэлүүлэх 431 дугаар ангиас өнөөдөр 52 баривчлах ял идэлж ирсэн иргэн суллагдж байна. За мөн эдгээр иргэдийг харьяа дүүргийнх нь цагдаагийн хэсэгт хүлээлгэж өгөх юм байна. 1-ээс 6 сарын хугацаанд баривчлах ялаар шийтгэгдсэн иргэд өнөөдөр суллагдаж, шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын алба хаагчид харьяа цагдаагийн хилцэд нь хүлээлгэ өглөө. За өнөөдөр Улаанбаатарын цагаар өглөөний 10 цагт бүх аймаг сумдын эрүүгийн анхан шатны шүүх хурал хуралдаж, улсын хэмжээнд нийтдээ 151 баривчлах ялтай иргэд суллагдж байна. За нийслэлийн хэмжээнд баривчлах ялаар шийтгэгдсэн 52 иргэнийг суллах шүүх хуралд улсын хурлын гишүүн Нямбатар байлцлаа. За тэрээр Монгол хүн бүр хуулийн дор амьдрах ёстой. Тиймээс өнөөдөр суллагдж байгаа иргэд алдсан алдаанаас суралцж амьдралдаа хар тэмдэглэл үлдээхгүй байхыг тэрээр хэлсэн үгэндээ онцоллоо. Шинээр эрүүгийн хуулинд баривчлах ялыг халсантай холбогдуулж баривчлах ялаас чөлөөлөгдөж байна. За мөн хорих ялаар шийтгүүлсэн хүмүүсийн эрх зүйн байдлыг дээрдүүлж хорих ялын хугацааг хасах болон хорих ялаас чөлөөлөх юм шийдвэрүүдийг бас давхар гарч байгаа гэдгийг хүн болгон сонссон баг. Тэгээ өнөөдөр нийт суллагдж байгаа өнөөдөр байранд суллагдж байгаа 52 хүн төрийн хууль тогтоомжоо дээдэлж ажиллаарай, дээдэлж амьдраарай гэдгийг бас дахин та бүхэнд хэлье. 2002 оны эрүүгийн хуульд 1-ээс 6 сарын хугацаагаар баривчлага шийдвэрлэдэг хуулийн залттай байсан. Тэгээд 1-ээс 6 сарын хооронд интервалын хооронд баривчлага шийдвэрлсэн ялтангууд өнөөдөр ялаас чөлөөлж шийдвэрлэж байгаа. Согтууруулах хундаа хэрэгэлсэн үедээ автомашин жолоодсон, автосол гаргасан гээд 1-ээс 6 сар баривчлах ял сонссон иргэд 2-оос 3 сар суугаад шинэ хууль хэрэгжснээр суллагдж байна. Шинээр батлагдсан эрүүгийн хуулийн шинжилсэн найруулгаар гэмт хэрэг тооцохгүй болсон үйлдэл, эс үйлдэлгүйц ял шийтгүүлсэн этгээдийг эдлээгүй үйлсэн үндсэн болон нэмэгдэл ял, эрүүгийн хариуцлагын бусад арга хэмжээнээс чөлөөлөх, мөн оногдуулсан ял нь тухайн төрлийн ялын хэмжээнээс хүнд байвал дүйцүүлэх хасах шийдвэрийг анхан шатны шүүхүүд өнөөдрөөс эхлэн гаргаж эхэллээ. Тэгээ 5 дахь жилийн өмнө ийм аваараар орсон. Тийм учраас сайн амьдрнаа л гэж бодож байна. Төрдөө баярлалаа. Тэгээ 6 сар ингээд барилгыг авсан. Тэгээд 20 жилийн хугацаар ирэхээ асуусан. Монгол улс хуулийн тэгштэд гаргаж тэгштэд хамрагдаж байгаа байртай. Тэгээ автосод гэдний санамсар боломжгүй байдаас үүдэгдэг зүйл юм аа. Тэгээд ер нь бусад их зүйлийг ойлгодоо тэгээд бусад залуучуудаа хандаж итгэхэд бас ер нь харигтаас уус үедээ согтуугаар тэргээсээ битүүч одоодороо гэж хэлмээр байна. Тэндээ орон нутгтаа суллагдж байгаа иргэд бол тухайн орон нутгийн цагдаагийн байгууллагад бүртгэлд орох юм. За Улаанбаатар хотод хаягтай Улаанбаатар хотод оршин суух иргэд маань тухайн хорих ангиудаас энэ 431 дугаар ангийн байрлалд ирээд энэ дүүргүүдийн цагдаагийн хэлтсийн шүүх шинжилгээний хүрээлэнгийн албаагчдад бүртгэл судалгаанд авагдаад тэгээд гэр орондоо харих боломж нөхцөлнө. Мөн баривчлах ялтай иргэдээс гадна эрүүгийн шинжилсэн хуулийн хүрээнд шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагт нийтдээ 4727 км-аар иржээ. Үүнээс 1680 нийслэл дэх 3047 орон нутаг дэх хорих ангиудад ял эдэлж байгаа ялтнуудтай холбоотой юм а. Улсын хэмжээнд анхан шатны шүүхийн 62 шүүх бүрэлдэхүүн дээрх ялтнуудын материалыг судалж, ялаас чөлөөлөх хасах асуудлыг шийдвэрлэх юм а. Уулын байжуулах Эрдэнэ төлбөрийн Оросын талын эзэмшиж байсан 49%-ийг Монголын зэс компани авахтаа хууль зөрчсөн гэж үзээд төр 100% мэдэлтэй авах шийдвэрийг улсыг хурал гаргасан. Харин энэ шийдвэрийг захиргааны эргийн анхан шатны шүүхээс хууль бус гэж үзээд төрд авсан 49%-ийг Монголын зэс компанид шилжүүлсэн байна. Үүнийг иргэний хөдөлгөөнүүд эсэргүүцэж захиргааны эргийн шүүхэд шаардлага хүргүүллээ. Эрдэнэ төлбөрийн 49%-ийг төр өөрийн мэдэлтэй авсан. Гэвч Монголын зэс корпорацаас шүүхэд гомдол гаргаж, шүүх 49%-ийг Монголын зэс корпорацад буцаан олгох шийдвэр гаргасныг иргэний нийгмийн хөдөлгөөнүүд эсэргүүцэж, захиргааны эргийн давзаалах шатны шүүхэд шаардлага хүргүүллээ. Одоо улсын хурлын тогтоол, засгийн газрын тогтоол 5 сарын өмнө гарсан. Энэ тогтоолыг зүгээр захиргааны эргийн анхан шатны шүүгч ингээд байхгүй болгочтой юм уу? Тэгвэл одоо зүгээр нэг компани одоо их хурлын гаргаж байгаа хуулиудыг, тогтоолуудыг одоо хууль гэж үзэж байгаа юмыг одоо бид нарыг бүгдийг ингээ байхгүй болгоо зүгээр л ингээ захиргааны эргийн анхан шатны шүүгч ингээ шийдээд авах.
Тэгвэл одоо нэг төрийн дөрвөн өндөрлөг шүүх эрх мэдлийн байгууллага маань бүгдийг л хяндаг юм байна шүү дээ. Тэгвэл энэ 76 гишүүн гэж энд байгаад хэрэг байна уу? Их хурлаар яах юм бид нар? Нэг шийдвэр гарна, шийдвэрээ ингээл захиргааны иргэн шүүхт юм уу? Аль эсвэл эрүүг анхан шатны иргэн шүүхт өгвөл байхгүй болгочих юм байна шүү дээ. Тийм учраас бид нар энэ шаардлагыг хөргүүлж. Тэр Батсуур гээд захиргааны иргэн шүүхийн ерөнхий шүүгч байгаа тийм ээ. Уучин одоо бас үндсэн хуулийн зэс бас байсан. Тэр нөхөр бол 2009-өөс 11 онд Худалдаа хөгжлийн банкнд хуулийн хэлтсийн дарга байсан нөхөр. Өөрөөр хэлбэл ашиг сонирхлын зөрчилтөө гэсэн үг. За Эрдэнэ төлөвлөрийн 49% маргаан хувийн компанид шилжснээр за өнгөрсөн жилийн 7 дугаар сараас эхлэн тус үйлдвэрийн үйл ажиллагаа дотоодоос эхлэн доголдож ирсэн тухай үйлдвэрийн ажилчдын төлөөлөл хэллээ. За тиймээс Монголын эдийн засгийн гол ачааллыг үүрэлцдэг энэ үйлдвэрийн хувь заяаг зөвөр шийдэхийг үйлдвэрийн ажилчдад хүсэж байгаа гэлээ. Ер нь бол өнгөрсөн 7 сарын 1-ээс хойш бол одоо эдийн засаг за бараа материал ханган нийлүүлэх одоо хэлтс за тэгээд ер нь бол одоо мөнгө төрөхтэй холбоотой бараа материал нийлүүлэхтэй холбоотой энэ одоо бүх эрх мэдлийг бол 49% өөрсдөө авснаас болж бол хангамжийн хэлтс бол хангалтгүй ажиллаад 1 сарын 1-ээс хойш одоо энэ хангалт одоо нийлүүлэгдэхгүй материал хэлбэг одоо запас хэлбэгийг нийлүүлэгдэхгүй байсаар бол үйлдвэрийн бол үндсэн үйл ажиллагаанд нөлөөлөх аюултай хэмжээнд хүрчээд байгаа. Яагаад ингэж энэ үр ашигтай ажиллаж байгаа энэ үйлдвэрүүдээ ингэж хувьчилж байгаа нэрийн дор хэдхэн ингэж авч ингэж луурын аргаар ингэж авж байгаа нь бол шудраг биш байна. Энэ дээр бол үг хэлэх хэрэг ёстой. Би бол энэ дээр бол иргэний зориг гаргаж байгаа. Та нар энийг ойлгоорой. Өнөөдөр бид нар ажиллаад таслаад ирлээ. За иргэний нийгмийн хөдөлгөөнүүд дээрх шаардлага төрийн 3 өндөрлөг төргүүлж 48 цагийн дотор хариу авах мэдэгдэж байна. За харин Эрдэнэ төлөвлөрийн ажилчдын хувьд ханаа зөв шийдвэр гаргахыг хүсэж байна гэлээ. Улаанбаатарын утааг бууруулах ажлын хүрээнд нийслэлийн агаарын чанарыг дээшлүүлэх 1-2 дугаар бүсэд амьдарч байгаа гэр хорооллын 160 мянган өрхийг орон сууцчлуулахар болсон. Энэ бүсэд амьдарч байгаа айл өрхүүдийн орон сууцны урьдчилгаа 30%-ийг нийслэлийн сангаас олгохоор болсон. Эхний ээлжинд энэ жил 200 гаруй айл өрхийг орон сууцнд хамруулахаар тооцоолжээ. Гол шалгуур нь тухайн бүсэд сүүлийн 1 жилд амьдарсан байх хашааны газар нь 0.5 га газарт хүрсэн байхаас гадна арилжааны банкуудын шаардлагыг хангасан байх ёстой юм. Нийслэлийн агаарын чанарыг сайжруулах 1-2 дугаар бүсэд нийтдээ 160 гаруй мянган өрх амьдарч байна. Агаарын чанарыг дээшлүүлэх 1-р бүсэд Баянзүрх, Сонгон хайрхан, Сүхбаатар, Чингэлтэй дүүргийн нийтдээ 51 хорооны 122 мянган өрх, 2-р бүсэд Сонгон хайрхан дүүрэг, Хаан уул, Баянзүрх дүүргийн 21 хорооны 40 мянган өрх нийслэлийн гэр хорооллыг хөгжүүлэх сангийн орон сууцны зээлийн урьдчилгаа 30% хамруулах боломж бүрдэж байна. За өнгөрсөн сарын 30-наас нийслэлийн гэр хорооллын дэд бүтцийн газар иргэдлийн өргөдлийг хүлээн авч эхэлсэн. Иргэд өргөдлөө өгөхөөс гадна за Улаанбаатар хот дотор өөрсдийн сонирхож байгаа байршилдаа талбай хэмжээнд 70 м квадратаас ихэхгүй. Метр квадрат нь 2 сая төгрөг хүртэлх за улсын комисс тухайн сонгосон орон сууцны байрыг хүлээж авсан байх зэрэг шаардлагыг тавьж байна. Тэр өргөдлийг бүрдүүлэх материал бол мэдээж нөгөө энэ санхүүжилт авахыг хүссэн өргөдөл байгаа. Оршин суугын хорооны тодорхойлт байгаа. Тэгээ мэдээж нөгөө нийслэлийн газрын санд газраа нийлүүлэхийг зөвшөөрсөн юм өсөлтөө бичих байх ёстой. Мэдээж бас газрын одоо нийслэлийн газрын санд нийлүүлэх газрын хэмжээ бол 0.5 гагаас зэрэггүй байх ёстой. Нийслэлд 35 мянга орчим орон сууцны барилга эзнээ хүлээж байгаа гэсэн судалгаа бий. Энэ жил нийтдээ 200-аас 300 гэр хорооллын өрхийг орон сууцнд хамруулахаар нийслэлийн гэр хорооллын дэд бүтцийн газар төлөвлөж байна. За өнөөдрийн байдлаар гэхэд дээрх 2 бүсэд оршин сууж байгаа 2000 гаруй иргэд өргөдлөө өгчээ. За мөн орон сууцтай холбоотой бүхэл төрлийн мэдээллийг холбогдох байгууллагууд нэг доороос иргэдэд өгч үйлчилж байна. Бүртгэлийн ажил бол одоо эд явагдаж та бүхэн харж нэлээд ачаалттай ажиллаж байгаа. Ер нь бол амралтын өдрөг бол ажиллагаар байгаа. За бүртгэл дээр бол одоогоор бол нэг гарсан асуудал байхгүй. Учир нь юу вэ? Иргэд маань зүгээр яг шаардлагын дагуу 0.5 га хангаж ивэл эхлээ өргөлөө өгнө. За өргөлийг аваад манай газар дээр аваад бүрдүүлэх материалын жагсаалт өгнө. За тэгээд бүрдүүлэх материалын жагсаалт ирснээр бид нар одоо хариалагдах тухайн банкнд нь өгөөд банкнаас нь шийдвэр гаргах ёстой. За тэгээд банкнаас болж гинэ гэх юм бол одоо төслийн өдөрт одоо энэ хөгжлийн хороогоор ороод хурлаараа шийдэгдээд ингээд цаашдаа хөгжлөж байгаа. Их олон жил ярьлаа те. Энэ олон байшингууд зөндөө боссон байна. Улаанбаатарын ч байна. Хөдөө орон нутагт ч байна. Байшингууд боссон. Хоосон байгаад ах юм иргэдээ оруулчаач те. Яаж иж байгаад улс төржүүлэх гэвгээр тийм ээ. Оруулах хэрэгтэй биш те. Энэ намгийн дотор тун хэцүү биш юм. Тэгээ оруулчаад дараа нь иргэдтэйгээ зээлийн тоосч болно. Өрхөн амбал дотор ер нь бол нарийнда яриул нэг ажил хийдэггүй хүн гэж байдаггүй шүү дээ.
иргэдтэй итгэх хэрэгтэй. Энэ итгэлийг төр засаг нь өгөх хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Нийслэлийн агаарын чанарыг сайжруулах чиглэлээр хийгдэж байгаа энэ ажилд эхний ээлжинд 5 тэрбум төгрөг зарцуулахаар төлөвлөжээ. За агаарын бохирдолтой дэлхийн нийтээр тэмцэх ажил өрнөж байгаа учраас цаашид гэр хорооллыг орон сууцчлах энэ ажилд олон улсын байгууллагыг татан оролцуулахаар ажиллаж байгаа гэдгийг нийслэлийн засаг даргын анхлах зөвлөх онцлсон юм а. Энэ сарын 7 буюу ирэх баасан гарагт болох ерөнхийлөгчийн 2 дугаар шатны сонгуулийн бэлтгэл ажилтай холбоотой асуудлаар сонгуулийн ерөнхий хорооноос өнөөдөр мэдээлэл хэлээ. Саналын үдсийг аймаг орон нутагт бүрэн хүргэжээ. Гадаадд байгаа сонгогчдын саналыг энэ сарын 4-өөс 5-ны хооронд авах юм байна. Сонгуулийн бэлтгэл ажил гүйцэд хангагдсан. За харин техник тоногдох хөрөмжийг бүрэн хэмжээнд бэлтгэж байгаа талаар сонгуулийн ерөнхий хорооны ажлын албанаас мэдээллээ. Аймгийн нийслэл сум дүүргийн хэсгийн хороод төлөвлөгөөний дагуу ажиллаж байгаа юм байна. Сонгуулийн ерөнхий хороо төв салбар комиссийн ажлын хэсгүүд 2 ээлжээр 24 цагаар ажиллаж байгаа гэж байна. За 2 дахь шатны сонгуул явагдахад бэлтгэл хангагдсан. Харин сонгуулийн өдөр санал авах хэсгийн хороод дүн мэдээг хуулийн дагуу түргэн шуурхай төв серверт дамжуулахыг анхааруулж байна. 5-ны өдрүүд бол гадаад байгаа сонгогчдын саналыг авч эхэлнэ. Нөгөөдөр 6-ны өдөр зөөврийн битүүмжилсэн хайрцгаар санал авах ажиллагаа эхэлнэ. За ингээд 7-нд бол үндсэн санал авах ажиллагаа өглөөний 7-оос 22 цагийн хооронд бол явагдана. Бэлтгэл бол бүрэн хангагдсан гэдгийг тааваханд хэлэх байна. За санал авах 7-ны өдөр бүх нийтээр амарна гэдгийг тааваханд бас хэлье. За энэ өдөр бол одоо бүх нийтээр амарна. Тийм учраас бол манай иргэд сонгогчид энэ өдөр санал авах байранд хүрэлцэн ирж саналаа өгөхийг бол бас уриалж байна. За цаг нэлээд одоо шахуу байгаа учраас ер нь саналын хуудасаа хөргүүлэх, эргүүлж авах үйл ажиллагаа бол бас нэлээд шахуу явагдаж байгаа гэдгийг та бүхэн маань анхаарах хэрэгтэй. Биднээс шалтгааллах шалтгааллахгүй юм шалтгаанууд бол байна. Мөн онгоцны нислэгүүд одоо аюул жуулчлалын улирал эрхлэлтэй холбоотой онгоцны нислэгүүдийн олдсонтой таараа байгаа хэмжлэнгийн янз бүрийн шалтгаанууд бол байна. Гэхдээ бид бол саналын хугацаанд нь бол эргүүлж авахын төлөө бол ажиллаж байна. За 7-ны өдөр бол ихэнх саналын хуудсууд маань ирнэ гэсэн мэдээлэл өгж байгаа. Европын чиглэлийн саналын хуудсууд бол 8-ны өглөө одоо 6:50 онгоцоор 6:35 ирээсээ бол ирнэ гэсэн мэдээлэл байна. Энийг одоо бас найшлуулахын төлөө ажиллаж байна. Хэрвээ энэ маань найшлж амжихгүй бол 8-ны өглөө Европын чиглэлийн саналын хуудас ирнэ гэж ингэж ойлгож болно. 6 дугаар сарын 26-нд болсон сонгуулиар Баян-Улсын аймаг дүн мэдээг оройтож дамжуулсан. За үүнтэй холбоотойгоор сонгуулийн үйл явц удаашрсан. За санал тоолоход ямар нэгэн хууль бус үйл ажиллагаа орсон байж болзошгүй зэргээр иргэдийн дунд эргэлзээ төрж байсан юм а. За харин Баян-Улсын аймгийн сонгуулийн ерөнхий хорооны дарга санал хураалтад ямар нэгэн асуудал гараагүй. Техник тоолохыг бүх санал авах байруудад хийж гүйцэтгсэн. Ингээд нэгт санал зөрөөгүйг хэллээ. Цэнгэл сумын 185 дугаар хэсэг. Энэ маань 7 цаг 46 минутанд мэдээгээ дамжуулсан. За үүний учир шалтгаан гэвэл энэ газар маань сумын төвөөс 180 км аслагдсан уулархаг Алтай таван бүгд болон Хотнор Хурган нур гэсэн одоо тусгай хамгаалалттай газар дээр байдаг. Одоо Саган голын аршаан гэж тав хүн бас сонсч ирсэн баг. Тэр газар байрладаг. Энэ газараас гараад сумын төв ирэх хүртлээр бас зам бартаатай 6-аас 7 цаг явж ичиж энэ мэдээгээ дамжуулсан. За үүний дараагаар Сагсай сумын 163 дахь хэсэг Ямаат баг. Сагсай сумын 3 хэсэг байсан 163, 164, 168 дахь хэсгүүд. Энэ маань Сагсай сумаас 180 гаруй км аслагдсан Баян гэдэг газар байрладаг. Энд бол тухайн өдөр юнитedийн сүлжээг дамжуулах байсан. Тухайн өдөр бас бороотой тийм байсан учраас юнитedийн сүлжээ бол их муу ажиллаж байсан. Тэгээд мэдээ дамжуулж чадахгүй сумын төвд ирж энэ мэдээг дамжуулсан. Дүн мэдээ оролдох шалтгаан нь алслагдмал газар сүлжээ барихгүй. Алтай таван богдын уулархан нутагт байрладаг. За сумын төвөөс 180-аас 187 км-ийн зайд
оршдог гэдгийг хэлж байна. Сонгуулийн мэдээ дамжуулахаар сумын төвөө зарсан хүн осолдож гэмтэл бэртэл авсан гэдгийг ч аймгийн сонгуулийн хорын дарга хэлж байна. Харин энэ сарын 7-нд болох сонгуульд зөвхөн Баян-Улгийн аймаг гэлтгүй бүх аймаг санал авах эсгүүд дүн мэдээг цаг алдалгүй түргэн шурхаа дамжуулахыг анхаарууллаа. Мөн иргэд сонгогчдыг иргэний үүргээ биелүүлж сонгуульд идэвхтэй оролцохыг анхааруулж байна. Улсын хурлын ардчилсан намын бүлэг өнөөдөр хуралдлаа. Энэ 7 хоногийн нэгдсэн чуулганаар хилцэгдэх асуудалд өөрсдийн байр суурьаа нэгтгэсэн байна. Бүлэг багшийн хөгжлийн тухай хуулийн зарим зүйл залтыг дэмжих боломжгүй байгаагаа илэрхийллээ. Мөн цаг үеийн асуудлаар ч ярилцсан байна. Багшийн хөгжлийн тухай хуулийн төслийн хилцэх хэсгийг энэ 7 хоногт хилцэнэ. Чуулганы завсарлагын хугацаанд өргөн барьсан хуулийн төсөлд дэмжих боломжгүй олон зүйл заалт байна гэж ардчилсан намын бүлэг үзсэн байна. Тухайлбал ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн багш нарын чадварыг нэмэгдүүлэхэд 5 жил тутамд ус хариуцах, мөн 5 жил тутам 6 сарын цалинтай тэнцэх хэмжээний дэмжлэг үзүүлэх, хөдөө сумдад ажиллахаар багшийн мэргэжлээр суралцж байгаа залууст хөнгөлөлттэй зээл олгох гэсэн заалтууд хасагдсан байгааг онцоллоо. Бид хуулийг үзэж яагаад асуудлыг ярина вөхөөс огт харанхуугаар энэ хуулийн дээр бол саналаа өгөх боломжгүй гэдгээ ардчилсан нам илэрхийлсэн. Түүнээс биш багш нарын хөгжлийг эсэргүүцэж, багш нарын нийгмийн асуудлыг эсэргүүцсэн зүйл огт байхгүй гэдэг тэр төрөг олон нийт мэдж байгаа. Энэгээр ийм явцсан улс төр хийхэ болио гэж би эрх баригчдад хэлмээр байна. Мөн ардчилсан намын бүлэг сүүлийн 1 жилийн улс орны эдийн засгийн нөхцөл байдлын талаар мэдээлэл өгөхийг шаардахаар болсон байна. За ардчилсан намын бүлгийн тооцоогоор сүүлийн 1 жилд гадаад худалдааны тэнцлээс өөр өсөлт ажиглагдаагүйг онцоллоо. За тэгэхээр эдийн засаг өссөн гэж ярих биш, тоо баримттай гаргаа үзүүлэхийг хүслээ. Зөвхөн нүүрсний үнийн өсөлт гадаад экспортын уул уурхай нүүрс төмрийн өдрийн орлогоос өссөн байна. Зөвхөн 5 сарын байдлаар хэд 14.9 тонныг гаргаж яхад 10.7 тэрбумыг олж байгаа. Тэгэхээр манай нөгөө эрх баригчдын маань ярьж гайхуулах дуртай 17% өсөлттэй эдийн засгийн өсөлтийн график яг энэ уул уурхай бүтээгдэхүүний өсөлтийн графиктай ямар ч одоо зөрүүгүйгээр давхцчээд гин шүү. Улсын хурал энэ 7 хоногт 2016 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл, засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайлангийн гүйцэтгэлийг батална. Мөн багшийн хөгжлийн тухай хуулийн төслөө хэлцгээр төлөвлөж байна. За хаврын чуулганы нэгдсэн хуралдаанд 7 дугаар сарын 6-ны пүрэв гарагт хаах юм. Хөдөө аж ахуйн их сургууль 2017-оос 18 оны хичээлийн жилийн эсэлтээ авч эхэллээ. Монголын эдийн засгийн гол тулгуур болсон хөдөө аж ахуйн чиглэлээр 47 мэрэгжил 7 хөтөлбөрөөр мэрэгжилтэн бэлтгэж байна. Хөдөө аж ахуйн их сургуулийн эрдэмтэн багш нар төгсөгчдөд мэрэгчлээ хэрхэн сонгох талаар зөвлөгөө өгч мэдээллээр хангаан ажиллаж байна. За мал аж ахуй газар тариалангийн салбарын гол боловсон хүчин бэлтгэдэг Монгол Улсын уугуун сургуулийн нэг хөдөө аж ахуйн их сургууль 2017-оос 2018 оны хичээлийн жилийн эсэлтээ авч байна. За өнөө жилийн эсэлтийн гол онцлог нь тус сургуулийн эрдэмтэн багш нар мэрэгчлээ хэрхэн сонгох талаар элсэгчдэд мэдээлэл өгч байгаа нь бусад сургуулиудаас давуу талтай байна. Тэгэхээр манай сургууль дээр бол эсэлтийн үйл ажиллагаа бусад сургуулиудыг бол жоохон онцлог. Яг тэгэхээр хөдөө аж ахуйн их сургууль дотор нийтдээ 47 өөр мэрэгчлэр 5 үндсэн чиглэлээр явж байгаа гэдэг бол хүүхдүүд маань бас ямар мэрэгжил байдгийг сайн мэддэггүй. Тийм учраас бид хөдөө аж ахуйн их сургууль дээр энэ хугацаанд бол ер нь бол үдсгэлэн нээлттэй өдрөлөг маягийн зохион байгуулж байгаа. Яагаад гэвэл энэ дээр бол мэрэгжлийн багш нарыг хүүхдүүд мэрэгж сонгоход зөвлөнө. За би жишээ нь одоо агроном мэрэгчлэр суралцуул, байгаль хамгаалах технологи мэрэгчлэр суралцуул, бараа судал технологи гэдэг энэ мэрэгчлүүдээр суралцуул одоо төгсөж гараад ямар одоо ажлын байранд очих боломжтой вэ? Юу сурахыг, юу мэдэж чадах юм бэ гэдэг энэ зүйлийг бол мэрэгжлийн багш нараар одоо зөвлөгөө авч мэрэгжил сонгох хэрэгтэй. Ер нь бол одоо эцэгчид нэг зүйл дээр анхаармаар байна л да. Хүүхдээ ихтэй сургууль дагуулад очдөг. Тэгээ аль нэг мэрэгжлийн ингээд нэр нь туурдагдаж ордог л да. Тэгээд яг нэр нь туурдагдсанаа 4 жилийн дараа бас хуурдагдсанаа мэддэг байхгүй. Тэгэхээр байгалийн аялал жуулчлал гэдэг мэрэгжлийг сонгосон. Тэгээ хөдөө аж ахуйн сургуулийг сонгосон шалтгаан нь болохоор их гоё найрсаг. Тэгээд багш нар нь халуун талаа. Тэгээ би өөрөө байгалийн аялал жуулчлалын мэрэгжилд аягүй дуртай, сонирхолтой болохоор. Би Өөрхангай аймгийн Баталжээсмаас ирсэн. Тэгээд хөдөө аж ахуйн сургуулиар биокабинет буюу биологи эдийн засгийн гэсэн сонгосон. Тэгээд энэ ангийг яагаад сонгосон бэ гэхээр манай Монгол улс хөдөө аж ахуйн орн. Тэгээд Монгол улсынхаа байгалийн нөөцийг эдийн засгийн эргэлтэнд оруулах мөн улс орныхоо энэ мэргэжлийн эзэмснээр улс орондоо маш хувь нэмэр оруулах. За хөдөө аж ахуйн сургуулийн эсэлтийн шалгалтын бүртгэл энэ үйл ажиллагаа Бямбгаргийг дуустал үргэлжилнэ.
За энэ хичээлийн жил тус сургууль шинээр 7 мэргэжлэр эсэлт авч байна. За тухайлбал аялал жуулчлалын салбар эрчимтэй хөгжиж байгаа энэ үед за аялал жуулчлалын маркетингийн чиглэлийн шинэ ангийг нээн эсэлт авч байна. За энэ мэд ирээдүйд өрсөлдөх чадвар бүхий шинэ мэргэжлүүдийг Монгол улсын топ 5 их сургуулийн нэг хөдөө аж ахуйн их сургууль суралцагчдаа санал болгож байна.